Орон нутгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын талаар ярихад улсын хөрөнгө оруулалтаар өнгөрсөн жил 18 онд 75 хүүхдийн дотоор байр шинээр баригдсан. Одоо өнгөрсөн жилийн хамгийн том бүтээн байгуулалт. Мөн орон нутгийн хөгжлийн сангуудаар худаг ус, одоо сумын гэрэл түлэг гэдэг ойр зүрийн юмнууд бас байдаг. Иргэдээс гарсан саналуд маань шүү дээ. Дандаа одоо орон нутгийн хөгжлийн сан гэдэг маань ерөөсөө л иргэдээс гарч байгаа хамгийн гол санаанууд байгаа. Энийгээ бас эренблээл одоо нэн тэргүүн яа шаардлагатай юу гэдэг дээрээ хөгжлийнхэн сангаар хийгээ явж байгаа. За энэ жил махны талгааны цээх 56 сая төгрөгний төсөв төртөгтэй. Энийг бас орон нутгийн хөгжлийн сангаараа бид бүхэн байгуулад одоо ашиглалтанд ер нь том удахгүй ороход бэлэн болоод явж байна да. За бид бүхэн уламжилт мал аж ахуйгаа дагнан эрхэлдэгэ гэж төрөөд урдсан. Бид цаашаа хөгжих уламжилт мал аж ахуйгаа одоо эрдэмтэн мал аж ахуй руу чиглүүлэх ийм хитийн бодлогыг илүү өвтгээр баримтлалдаг. Энэ төрхийн тулд одоо өнөөдөр нэг малаас хоёр малаас авах ашиг шимийг нэг малаас авах ч байдаг юм уу? Энэ малаа одоо 500-аас 800-ийн хооронд малаа ер нь жил бүр тогтмол барьж идэг энэ малчтай бас урамшуулах одоо сумын сайн малчин, сумын аварга малчин ч байдаг юм уу? Тоон тус чанарт тийм ээ? Одоо сайн үлдрийн хэл тэлтүүлэгч мал малтай ийм айл өрхийг бас шагнаж урамшуулах байдаг юм. Энэ хүрээндээ бас бид нэр одоо энэ манай иргэдийн хурлаас гарсан санаачлага энэ 9 сард одоо хэлтүүлэгч малын үзэсгэлэн худалдаа Сумандаа зохион байгуулад мөн тэндээсээ шалгаруулад бас нэг байр эзлүүлж медал өгөх ийм ажлыг зохион байгуулъя. Мөн дээрээс нь энэ багийн иргэдийн нийтийн хурлаас одоо малын таон тусч ерөөсөө чанарт ангарыг. Мөн дээрээс нь одоо 1000 малчин болоод 1000-аас дээш малтай одоо малаа өсгөж байгаа нь маань сайн хэрэг. Гэхдээ бид нэр тогтмол одоо 800 байдг юм уу 900 байдг юм уу тэрнээс тэндээ малаа тогтмол барьдаг айлуудаа илүү дэмжиж ажиллая. Сумын аварга малчнаа болгоё, аймгийн аваргад явуулъя ч гэдэг юм уу. Энэ чиглэлийг баримталж ажиллаж байгаа. Ингэхгүй тохиолдолд одоо өнөөдөр бэлчээр маань нэгдүгээр хомсдож байна. Усны асуудал дээрээс нь бас хомсдолтой байна. Ингэхгүй бол ерөөсөө болохгүй санагдаад байгаа маа. За тэгээ эрчимцэн мал аж ахуйгаа бид нар эрхлээд эхлэх юм бол одоо Улаанбаатар хот болоод төвсөрөн томоохон төвсөрөн газруудыг тойрсон пермүүд зөндөө байдаг. Эндээс ус дуушлах судлах малчтай бас үзүүлж харуулж тэргээр явуулах эрчимцэн мал аж ахуйг хөгжүүлж одоо хүрийг зөв дэжиж одоо тухайн орц нормын тааруулж дэжиж чадах юм бол өнөөдөр Улаанбаатар хотын томоохон ресторанууд үхрийн махыг нэг хилийн 40 сая төгрөгөөр авч байна. Тэгэхээр зэрэг бид мал уламжилт мал аж ахуйгаас зайлшгүй эрчимсэн мал аж ахуй руу тодорхой хэмжээний хувийн мал шилжих хэрэгтэй маа манай мал аж ахуйн салбарыг. За мөн дээрээс нь бид өрхийн үйлдвэрлэлийг бас нэн тэргүүнд тавьдаг. Эндээс сум хөгжүүлэх сангийн сан гэж сангийнхаа хөрөнгөөр өрхийн үйлдвэрлэлээ дэмжиж төсөл хөтөлбөрүүдийг ард иргэддээ өгч ажиллаж байна. Ер нь одоо Монгол орон бол 21 аймаг 330 сумтай. Сум болгон өөр өөр гэсэн онцлогтой. Тэгвэл бас нэгдсэн бодлого шийдвэрүүдээ бол байх нь ойлгомжтой. Төр засгийн зүгээс ч гэдэг юм уу, аймгийн удирдлагуудын зүгээс ч гэдэг юм уу, ер нь сумдаа хөгжүүлэх, за сумдаа нэг ая тухтай, сумдаа сайхан амьдрах тэр болцоог хангах ямар хуу дөрвөн журам хуулиудыг ерэн гарах юм бол зүгээр бай. Та бол одоо сум орнуудтай бас олон жил ажиллаж амьдэрсэн хүний хувьд суманд иймэрхүү бодлогууд, иймэрхүү нэг юм жором дүрмүүд одоо гарах юм бол сумын амьдралд их хэрэгтэй. Сумд их одоо илүү хөрсөн дээр наалцсан хувь болох юм да. Одоо гэж нэг юм бодогдсон шүү дээ. Та бас бодож авдаг тийм өөрийнхөө үзэл санааг, өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээч. Яв сумдасаар амьдрах бай. За тэгэхээр суманд сайхан амьдрахын хамгийн ихний асуудал бол ерөөсөө дэд бүтцэлтэй. Дэд бүтцийн асуудал байгаа. Хүн ая тухтай амьдрах,
Улаанбаатар хотод амьдарч байгаатай дүйцгүй хэмжээний бараг үжижээч хүмүүс сийн одоо нэвтэршил хөдөө орон нутгаар чиглэгдэнэ. Өнөөдөр агаарын бохирдол хотод ямар огойлээ. Тэ мэ? Хүүхд шуухтын одоо хайна том үйлдэл бол асар их телевизээр аваад дуулдах юм байна шүү дээ. Тэгэхээр зэрэг хөдөө бол нэгдүгээрт эрүүл мэндийн хувьд хүний эрүүл мэндийн хувьд бол асар их сайн нөлөөтэй. Дэд бүтцийг хөгжүүлэхийн тулд одоо юун төрөнд зам харилцаа холбооны асуудал гарч ирж байгаа. Дээрээс нь орон байрны асуудал. Энэ асуудлуудыг шийдвэрлэж байж хүмүүсийн нэвтрэл одоо хөдөлгөөг чиглэх болов гэж миний зүгээс бодож байна. За мөн дээрээс нь энэ нийгмийн үйлчлэгийг маш сайн сайжруулах хэрэгтэй. Өнөөдөр хотод сурдаг сурагч, суман сурдаг сурагч хоёрын мэдлэгийн түвшин нэг байж ич багш нарын ур чадвар тэгш хэмжээнд эмч нарын эмчлэх чадвар адил хэмжээнд байж ич энэ төвлөрөл бас саарах нэг томоохон шалтгаан болох баха гэж бодож байна. Хөдөөдөө сайхан амьдрах, сумандаа сайхан амьдрах асуудлын гол түлхүүр нь бол нэгдүгээр дээ байх. За хоёрдугаар тэгэхээр зэрэг энийг бий болгох томоохон ажил хөрөнгө оруулалт ийм асуудлууд байдаг. Энэ томоохон одоо улс орны хэмжээнд яригддаг энэ төс том төслүүд яваал байдаг. Одоо тэгэл өрөнд өгөөд зээлийн хүнд өгөөд явж идэг. Уг нь бол сумдаа ямар ч исэн төв замдуудтай холбочих юм бол энэ яалчгүй сумдаа нэг сайхан амьдрах гол нөхцөл бүрднэ гэж би хувьдаа боддөг юм аа. Нийт монголчуудаа болоод төв аймагчууд тэр дундаа Баянжаргалан сумынхаа ард иргэд та бүхэндээ дэлгэр сайхан зуны мэд төргий да. Тэ та бүхэнний ажил хөдөлмөрт нь өндөр амжилт салбар салбартаа тэргүүлж явахыг хүсэн ерөөё. Зайхан мөнд үзэгчтэй монголчуудтай Монгол их орныг танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчтэй сумдаа сайхан амьдрыг нэвтрүүлгээ Төв аймгийн Баянжаргалан сумаас бэлтгэн хүргэж байгаа. За Баянжаргалан сумынхаа зас даргын тамгын газрын үйл ажиллагаатай танилцгаар ирсэн байна. А тамгын газрын дарга Цэрэннадмид даргатай болж байна. Танд өдрийн мэнд төргий. Бас байгууллагынхаа үйл ажиллагааны талаар, төрийн үйлчлэгийг ард иргэдтэй хэрхэн яаж одоо хүргэж байгаа талаар мэдээл хүргэнө үү та. За баярлалаа. За манай тамгын газар бол 24 оронтойтой ажиллахаас өнөөдрийн байдлаар 21 оронтойтой босоо удирдахтай 7 албан хаагчтай гар үйл ажиллагаагаа явуулж байна. Аа манай хамт олон бол төрийн үйлчлэгийг ард иргэдэд төргөн шуурхай ялгуурлалгүйгээр жигт хүргэх зорилгоор багийн дарга нар болон эрүүл мэндийн төв, соёлын төв байгууллагуудтай, төвийн байгууллагуудтайгаа хамтран хөдөөгийн багаараа тойрч одоо эхний хагас жилийн байдлаар нэг удаа тойрчод байж байна. Миний хувьд бол нотротын үйлчлэгийг бол өөрийнхөө ажлын байрнаас эргэддэг төргийн шуурхай цаг алдалгүй хөргөж ажиллаж байна. За манай сум бол 1600 гаруй хүн амтай. Мачтынхаа сэтгэл санаад дэмжлэг үзүүлэхээр багийн дарга нар маань одоо айл өрхөөрөө үе үе тойрч одоо уулзаж санаа сэтгэлийн сонсож ажиллаа. Багийн иргэдийн нийтийн хурлыг 3 баг маань 2 удаа өнөө ихнээс хийчихэд байна. Тэгээ багийн иргэдийн хурлаас гарсан саналаа сумын зэрэг дарга тамгын газартаа ирүүлэн иргэдэд хариуг нь албан ёсоор мэдэгдэн ажиллаж байна. За манай тамгын газрын төсөв бол жилдээ 315 сая төгрөг байдаг. Үүнээс 222.7 сая төгрөг нь бол цалин шимтгэлийн зардал байдаг. Энэ нь бол нийт зардлын 7.7% буюу одоо ихэнх зардал нь эзэлсэн байдаг. Гэтэл 29.3 сая төгрөгний л одоо зардлыг одоо босад үйл ажиллагаанд зарцуулт үүнд бол одоо халаалт дулааны зардал бол ихэнх хувийн эзэлсэн байдаг. Тэгэхээр бид нар бол одоо төрийн үйлчилгээ маш хязгаарлагдмал зардлаар хязгааргүй их үйл ажиллагааг бол ингэж явуулж ажиллаж байна. Тийм учраас хөдөө орон нутагт бол одоо төсөв хөрөнгөний асуудал бол маш хүндрэлтэй байдаг. Цаашдаа бол бас жоохон үн дээр шат шатны одоо удирдлагууд маань бас жоохон анхаарал хачаал бүгдлээ өгөөд
бас төсөв хөрөнгөө бас нэг боломжийн хэмжээнд батлуулж явах юм бол бас иргэдэд төрийн үйлчилгээ бас хөрөхөд бол бас илүү дөхөн болох ийм байдал ажиглагддаг. Аа. За тэгээс энэ он гарсаар манай суманд одоо нэлээдгүй олон арга хэмжээнүүд зохион байгуулагдлаа. Тэгээд гамшигаа сонгоох одоо команд штабын зөв бүсийн сургалт боллоо. Ахмадын зөв бүсийн бас сургалт тэмцэн арга хэмжээ боллоо. Аа, засаг даргын үйлчлэг явагдлаа. Өмнөх одоо онуудад бол үйлчлэгээр бол ерөөсөө ойлгохтой дүн авахгүй байсан. Манай хамт олон бас сайн ажилласны хүчинд бас би үнэлгээтэй дүн авсан. Команд штабын сургалтаараа бас би үнэлгээ авсан. Ийм амжилттай дүн үзүүлж байгаа нь бол манай нийт төрийн алба хаагчд, нийт иргэдийн минь бас хичээл зүтгэл юм аа гэж би бодож байна. За баярлалаа. Хэсэг хугацаанд бас засаг даргын тамгын газрынхаа үйл ажиллагааны талаар мэдээл хүргэсэнд манай нэгтгүүлийн бас нэг сайхан хэсэг байгаа. Ингээ уулцсан танилцсан хүмүүстэй сайхан боломж болгодог. Та бас энэ завшааныг ашиглан 21 аймаг 330 суманд одоо амьдрын суугаа, нутгийн зон олон, за ахトゥ төрөл төрөсөд, за ойтэн цагийн найзууд гээд одоо хүнд сайхан одоо мэдлэгээ өргөж болно. За баярлалаа. За энэ боломжийг ашиглаад нийт одоо Монгол улсынхаа иргэдэд энэ сайхан цаг үед энэ чөлөөтэй те арчилсан энэ нийгэмд одоо амьдарч байна. Бид нэр энэ сайхан цаг үед ажиллаж байгаа амьдарч байгаагийн хувьд бас одоо төрийнхөө хуулийн одоо өөрийнхөө хүлээсэн үүргээ ухамсарлаж төрийнхөө сонголтыг одоо сонголтоо зөв хийж ингэж байцгаая гэд хэлэх байна. Тэгээд одоо найз нөхд болон одоо хамт ажиллаж байгаа хамт олон болон 10 төгссөн, 8 төгссөн, дээд сургууль төгссөн одоо нөхдүүдтэй энэ боломжийг ашиглаад баяр мэнд хүргэе. За эхмэнд үзэгчдээ монголчуудаа монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчдээ сумандаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Төв аймгийн Баянжаргалан сумаас бэлтгэн үзэгч та бүхэндээ төлөөлж байгаа. За Баянжаргалан сум маань бас юугаар онцлог вэ гэхээр одоо Баянжаргалан адуу тийм ээ хурдан хүлгээрээ бас их аймагтай төдийгөө бас устдаа одоо бас их мандаж байсан их сайхан хурдан хүлгүүдтэй ийм одоо сум гэдгээр онцлог юм байна. За миний дэргэд бол одоо энэ Баянжаргалан адуутай холбогдлолтой бас их сайхан үүх түүхтэй нэгэн ах маань сууж байна. За энэ ах маань болохоор аймгийн алдарт уяач. За улсын авраг малчин. За галын шагдар гэж одоо ийм сайхан ах байна. За энэ шагдар ахын аав маань бол одоо маш мундаг уяач бүр улстай одоо маш олон морь одоо төрүүлүүлж тийм ээ. Одоо аригдуулж исэн юм одоо мундаг хүн байдаг юм байна. За шагдар ах хоёлын сайхан илүү сайхан ойр дотн танилцъя. Бас та өөрийгөө танилцуулаач. Энэ таны аав бас одоо ямар сайхан алдартай уяач байв? Хэдэн оноос хойш одоо олон сайхан морь төрүүлсэн юм бэ? Ер нь танаа удмынх нэг сайхан уяач усууд юм аа да тийм ээ. Наа тийм манай аав энэ Төв аймгийн Ялгар сумын гэдэг Баянжаргалан гэдэг нэртэй бас одоо Баянжаргалангийн Донодоо ухтай гал утсах гэд морь үйдэг хөдөөний малчин тийм хүн байсан. Аа тэгээ морь үйдэг улсын наадамд очиж оролддог. Улс сонсголын 35, 36, 37, 39 жилийн ойгоор хүрэн морь төрүүлж өссөн. Гурав төрүүл дараалал тий. Гурав төрүүлж нэг аман хөдөлж өссөн. Тухайд одоо алдарт суун одоо Монгол орон даяар мандан батэрж байсан да. Тий, тийм уяач байсан юм аа манай. Таавал унаач хөвгтөн байж. Би унаач нь байсан. Одоо миний яг хэд зэрэг байгаа юм бол та. Одоо ингээл та ингээл тэр хүүхэд насны сайханд орсонж байгаа шьт. Тий. Улсынхаа баяр их одоо их наадмаараа тэр олон одоо маш олон одоо морь уралдаж байгаа шүү дээ. Ингээл төрүүлэл ороод ирэхэд та бол одоо дотор бол асар их баярлал нэз. Тий, сайхан би Улсын наадам тэр айцаар даваад түргэний голоогаад уралдчихсэн юм байна. Тэгээ би улсад хэдэд уралдсан бас айгд төрүүлж л байсан. Аха. Тэгэл төв цэнгэлтэхэд орж ирээд төв цэнгэлтэхэд ороод тэгээд яг нь авчихсан да би тэр. Танд одоо тухайд одоо ямар дараа шагнал гаргаж ирсэн? Ха? Танд одоо ямар цэдэн болгоо байсан уу? А цэдэн болгоо байхыг ажиллаж байхад үйлдэ. Тий. Тэгээд би жоохон хөгдсөд намайг дэше
тэр томцоодаа гар хүрд өргөдөө байчаар миний баймаа өгч үзсэн. Таагдахгүй л байж үзсэн. Одоо тэр үед би яаж ирсэн бэ? 24-ийн чихэр энэ тэгэл чихэрэл ярьдаг байсан юм лээ. Тэгэл том цүнхтэй юм өгөө. Том цүнхтэй юм өгөө. Цэлэн болгоод гар гардуулжсэн байх шээ. Тэгж л байна. Тийм зэрэг байд юм аа. За та бас одоо энэ сайхан аавынхаа энэ уламжлалыг дагаад бас олон сайхан одоо морь одоо ууж тийм ээ. Аймгийн алдарт байж гэдэг чинь бас их том одоо хэрэгм цоо шүү дээ. Бас аймагтай болон сум орнуудтай за бас ганц нэг улсад бас явсан байлгүй дээ. Ямар ямар амжилтуудыг та гаргаж ив. За би морь ууяд 74 онцгаас халагдаж ирээд тэгээд энд өдөө мал малж баг варгийн дарга хийж байгаа. Тэгээд морь ууяд. Аа тэгээд улсын наадамд би нилээ хэд явсаа. За. Тэр үед бас ер нь бас тий. Улсын наадамд явах чи би тэр үед чинь дандаа тэмээнт хэрэгтэй. Морио хөтлөж явдаг байсан. Тэгээ шүү дээ. Одоогийнх шиг явахгүй. Тий. Эндээс бол одоо нэг 20 гаруй хоногтой гараад л. Тэгэл ашиж уралддаг байсан. Улсын наадамд морь үйж явахтаа морь айгдулж бараагүй. Бараагүй. Тэгээ ер нь урдуур хамгийн урдуур да хидээр тавьчихж байсан. Би нэг хосрон даахтаа очиад 6 алгалж байсан. Яа одоо айргдэн га алсан. Бараагүй. Аймагтай бол одоо олон төрөө аймаг энэ тойрсон говь сүмбөр аймаг төв аймаг эдүүд төл би аяг төрүүд энэ аваад тэгээ намайг улс мэдэж аймгийн алдарт уяач болгосон. Тий одоо энэ хинти энтэд мөр үйдсэд. Таны бас үр хөвгүүд одоо бас аага өвөөгөө дөрөөгаал аавыга дөрөөгаал одоо мөр үйдсэд. Бас мөр уяатал уяатал байна л да. За хэдэн та ч одоо улс нэгэнд хэдэн хөвгүүд төрүүлж өсгөө. Хэдэн үеж вэ? За. 3 хүү 2 охин. Аа за за. Бүгдээрээ айл болсон. Тэгээ одоо бүгдээрээ мор уйна. Одоо манай энэ гам бодоод дорнтын хөлбөөрт адуу хотор хийгээд. Оо зүг зүг. Тэнтээсээ мор уяад одоо мор таачаад ирдэл явах. Одоо наадан төхөж бай. Наадан төхөж бай. Тэгээд мороор хаавртын тэгээд өрснөл ярьж байгаа болох байх та. Тэмүүний байдлаар болох байх та. Одоо бол ер нь хүүхдүүд ууж дээ. Гэтэ мэдээж аавын заавар зөвлөгөө байлгүй л яах вэ? Бараг бол хамтлаа үйлцэн штэ. Одоо та ямар зүгээр сууж чадахгүй штэ. Хажууд нь очиод өглөөл энийгээ энэ тэгэл. Зарим зөв ууяах байх. Зарим зөв хэлдэг байх. Зарим буруу хэлдэг байх. Дээр үе. Дээр үе одоо нэг үе хоёр өөр болсон тэ. Мод тэтэхгүй ууж гэсэн юм би. Яг өөр өөр. Өөр өөр. Одоо бол тэтэлтэй. Аа яг үнэ. Тийм болцсон. Слайд өөр л болчих шиг боллоо тийм ээ. Тий, тийм үү. Яг мэдээж зэрэг уламжлалт уяа байлгүй. Уяа л байна л дээ. Том том бүс аймгийн наадамд аягдуулаад байна. Сайд ууж байна. Тэгээ тэрийг л одоо ахаад сайн сур гэдэл үгүйж л яваад гөр хүний лэг дээ. Энэ захиргааны урд сайхан морины өвшө байна. Им одоо юу гэдэг морины. Энэ аавын тэр 3 төрөлд нэг ам хүч үүсэх хүрэн морины өвшө. За. Энд байх бол босгосон. За, суманд нь алдаршуулж тийм ээ. Суманд нь алдаршуулж. Эн чи хоёр хөшөө биш үү? Нэг нь яг тэр даваныр начингийн хүрээ алдаа гэж бас нэг сайхан газар. Тий, бас нэг газар. Тий, хоёр манай сумч одоо сайхан хурдтай л даа дээр үед. Дээр үеийн 50 хэд оны хурдууд бас байгаа юм. Тэгэхээр одоо энэ Баянжаргалан гэдэг сум маань тий, өөрийн байгалийн ямар онцлог байна, өвс ургамал бас ямар юм тий. Энэ адуу маань идчихэж байгаа өвс ургамал энэ сайхан цэлийнсэн тал нутгийг дээр давхиж байгаа энэ олон хүчин зүйлс нөлөөлдөг байх л те. Яг Баянжаргалан адуу гэхээр юугаараа онцлог одоо нуруу туруу тийм ээ. Одоо хэлбэр галбин бас ямар байна? Бусад газрын адуугаас юугаараа өөр юм? Баянжаргалан адуу бол одоо голдуухан цагаан цэстэй болдгоны богино хөлтгөл дээр үе нэр байдгийг. Аа зөв. Тийм. Тийм учраас Баянжаргалангийн адуу бол голдуухан тэр. Тэгээ одоо энэ нутаг адуу. Баянжаргалан сумын нялх сум их уу энэ уршамс мөн хөтгөө сайхан хужир сайхан газар би мал 10,000 гадуу үлддэг тийм сайхан өвстэй байсан. Одоо жоохон гам болчоод босгоо байчаад байна. Гам болоод тэгэл тент л адууга тагалуулаад тэгэл улсын наадан дор хэд өнөхтэй бол болдөг байсан. Тэгэлээ Баянжаргалангийн тэр адууны жижиг тэр өвс ногоо бол амттай химттэй малдаа тамир сайтай. Сайн ногоо байсан учраас морь тамир сууж сайн давхиж байх хурдан морь. Гэж би ойлгоод юм да. Тэгээ энэ сайхан нутг л да. Тийм үнэхээр сайхан нутг. Сайхан нутг. Адуу ихтэй ч юм бэ. Ер нь энэ сумын онцлог бол ер нь яг өөрийнх нь уг онцлог бол ерөөсөл хөдөө ажих мал ажихул байх. Тийм хөдөө ажих. Энэ характер газар тариалан ногоо цагаа гэхгүй ер нь яг л
адуу их сайхан ихтэй нутаг юм шиг үү тий. Тал хоёрын бүсийн сайхан нутаг л да. Тэр ч утгаараа одоо энэ Төв аймгийн Баянжаргалан одоо бүр адуугаараа алдартай олон бүр дээр байсан юм алдар суутай л ийм одоо нутаг юм да тийм ээ. Тий. За ахмад хийсэн хугацаанд сайхан одоо өөрийнхөө туулж өнгөрүүлсэн амьдралаас за мөн одоо энэ сайхан Баянжаргалан адуу тухай сайхан тайлбар өгсөнд баярлалаа. За. Тэгээд одоо танд бас сайхан боломж олгоё. Та энэ завшааныг ашиглан цэнхэр дэлгэцээр одоо Монгол орны өнцөг булан бурцугаа сайхан уяач найз нартаа нутгийн зан олондоо өр хүмүүстээ сайхан мэнжлэгээ дэвшүүлээ шах. За. За яг хөө би энд одоо сайхан сайн сайхан бороо орлоо. Ингээд би энэ Монгол нутгийн хаан сайхан одоо ногоон бороон сайхан орж ногоон сайхан ургаж одоо тэгээд энэ үл сайхан сайхан өвөл болоод одоо мор үйж байгаа залуучуудынхаа морин хурдан уйсан мор бүгд нь айгдд төрүүл унсан хүүхдэн цово тэгж л наадад сайхан цово сэргэлийн явахын төлөө хэлдэй дэ хүүхдүүдтэй. За баярлалаа. За.